Stylee та хамтаага та бүхэндээ баярлалаа. Яг одоо би та бүхэнд what's in my bag. Миний зүнхэнд юу байгаа юм болоо? Хамтдаа харъя. За мэдээч хэрэг өнөөдөр бороотой. Монголч борооны үйлрэлтэй болцсон Азийн нэг орн. Тийм учраас одоо шүхэр бол зайлшгүй л борооч вэ, нарч вэ миний зүнхэнд бол явдаг. За заримдаа бол машин дотор борог бол хошоо шидэгт чинь. Өнөөдрийн хувьд бол ялтчгүй бороотой байгаа учраас би өглөө шүхрээ авч гарсан. За маш их юм байна. Кандилер шиг амар том цүнх бариагуудаа бас баярлж байна. Мэдээ чирэг энэ миний ус дотор нь жоохон чиа сид хийсэн байгаа. Үйл дарддаг. За тэгээд эмгэгтэй үний хитэвч идэвчин дотор хідэн цаас байна. За тэрийг ч удаа харуулах нэг сонирн биш үсттэй. Ямар ч гэсэн тэгэл ингээд үний хамгийн наазахын хэрэгцээг бол хангачих. Төрөвч маань байна аа. Би үндэсний брэндээ бас дэмжих дуртай. Манай ариун брэнд юм сайхан маш гоё, чанартай. Тэгээ ялангуяа ийм цар тахлын цаг үед бол зайлшгүй бүр ингээд үний зүнхэн дотор, машин дотор, манай гэрт ч бас энэ ариун брэндийн нойтон салфетиг бол оптор байдаг юм аа. За тэгээд энэ санитайзинг гар ариутгагч. За тэгээ бид нар нөгөө тайзан дээр бас их ажилладаг. Усуд мэдээч хэрэг ойр үед бол тайзан дээр юм байхгүй л дээ. Тэгтэл би ерөөсөө нөгөө тайзан дээр ажиллахаар маш олон хүний юм барьсан микрофонтой их ажилладаг учраас үргэлж одоо ажил хийж дууслаа гарч ирээл гараа ариутгаад яадаг учраас энэ бол бас яг өнөөдрийн хувьд цар тахлын энэ үед бол бас хэрэг болж байгаа. Таглаагийн харин хайчхад олохгүй байгаамаа. За энэ бол одоо иргэний үнэмлэх гэдэг шиг миний одоо ажлын газрын үнэмлэх энэ Монголын ичтэй телевизэн бүрэн эрхэт гишүүн хөтлөгч нэвтрүүлэг Чимгээ бол бас би юм байна гэд. Энэ яг цар тахлын үед бол их хэрэг болж исэн шүү. Бас яг нөгөө нэг хөл 20-ны үед те. Энийга зүвчихсэн тэгээд нөгөө ажлын газрын тодорхойлолтоо вакцины бичиг мичгээ ингээд тэгээд цагдаагийнхан бас замын цагдаагийн энийг мань харангууда а та ажилдаа явж гэнэ үг тийм ээ баярлалаа гэж гараа явчдаг байсан. Тийм учраас одоо ч гэсэн одоо ажлын бус өдөр ч гэсэн миний цүнхэнд бол бас байнга явдаг. Ажлын одоо үед бол бид нар бүгдээрээ зүүцсэн байх хэрэгтэй байдаг. За, маска түр тайлцсан байгаа. Та бүхэн бас ойлгоорой. Бичлэг хийгдэж байгаа учраас бол маск тайллагдсан. Тэгээд ингээд тавьчихъя. За, бох. Эмгтэн хүнд үргэлж одоо хэрэгтэй болно. За, тэгээд үргэлж цойзоо барьж авснаас бохоорой явчих нь бас нэг удаа амар. За, энэ ч яг ингээд машины түлхүүр. За үндсэндээ ингэж болж ах шүтэ ашгүй дууслаа. Яас их юм гарч ирвэ гэж бодоод байла. За ашгүй дууссан байна. Өнөөдөр үндсэндээ бас гайгүй жижиг цүнх барьж авсан бол да. Би ер нь том цүнх барьж бол хэд дотор нь бөглөөнд ороход хэрэг болох үст те. Хэрэг утасны одоо юу гэдэг материалаа цэник сууч юм бол жижигхэн ийм хэмжээтэй номнууд бас цүнхэндээ авч явах их туртал. Өөрийн их бөглөөнд бүхэндд сууснаас ном ганц хоёр хуудас ч гэсэн эргүүлж яхад их айтаахан байдгийн. За дээр нь ялангуяа одоо юу гэдэг тодорхой хэмжээнд жим барьж байгаа ч юм уу эсвэл тодорхой хэмжээнд ямар нэгэн дайет барьж байгаа тохиолдолд бол өдрийнхөө өөрийнхөө хоолыг би бас аваа явчих их дуртай. Цүнхэндээ аваа явчихна. Тэгээд том цүнх авчвал тэгэл тэр болгоныхоо бүгд энгийн хийчихэ шүү дээ. Тэгээд за витаминууд өнөөдөр бол хайрцангуу бас витамин метми илүү дутуу эм танга авч гараагүй. Заримын тэгтээ бас арайч бас дэндэнэ. Дэндүү ийм амирх новч гаргаад тавьчихна гэд томхон юмудаа машин дотор хайж гараад ирсэн. За иймэрхүүл байна да. Болж үлдэхдээ цомхон явсан нэр нь хүнд зүгээр. Дэлхийн ертөнцийн минимализм чиглэл рүүгээ явж байгаа энэ цаг үед бид нар ч гэсэн бас боломжийнхаа ирээр өөрийнхөө хэрэглээг тэгж их амар өргөн байлгалгүйгээр боломжтой, бололцоотой хэмжээндээ хэрэглээгээ зохицуулаад сурчих юм бол эргээд өөрт нь, эргээд одоо хажуу хавиргаанд нь за бүр өргөн утгаар нь ярих юм бол дэлхийн энэ одоо агаар тийм ээ байгалийн бохирдлын үед бол бас л тодорхой хэмжээнд эрг үрдэн үзүүлэх ёстой гэж би бол боддгийм аа. За энэ цаг мөчид надтай хамт байж миний цүнхэн доторхыг хамтдаа сонирхсан та бүхэндээ баярлалаа. Энэ бол Stylee What's in my bag. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй.